Манай улсын төрийн байгууллагуудын ERP ашиглалтыг сайжруулж албан бичиг солилцооны дундын систем нэвтрүүлэхээр боллоо. Цахим хөгжил харилцаа холбооны яам төрийн байгууллагуудын уялдаа холбоог сайжруулад дүрм журмын саад татварыг нь арилгаж төрийн үйлчилгээг операторын горимд шилжүүлэхээр болсон байна. Жил бүрийн улсын төсөвт цахим шилжилт дижитал аймаг нэрээр 4-5 тэрбум төгрөг төсөвлөж гар утас компьютер тараадаг муу жишгийг хална. Төрийн алб Яан тамгын газарт нэвтрүүлсэн 14 төрлийн ERP-г сайжруулж албан бичиг солилцооны дундын нэг систем нэвтрүүлэхээр болсон байна. Ингэснээр жилдээ 8 тэрбум төгрөг зарцуулдаг цаасны хэрэглэг хэмнэж мөн шуудгийн зардлыг бууруулах боломжтой гэж салбарын яамаас хэлж байна. Мөн төрийн худалдаа хөшөлгөөг мэдээллийн технологийн компаниудтай холбох замаар тендерийг нээлттэй ил тод болохоор MindGoal-ийн системийг нэвтрүүлэхээр бэлтгэл ажлыг хангажээ. Эрдэнэс тав толгой компани 2.4 тэрбумаар ERP систем худалдаж авч байхад Дэрэгдэх Зүүн Баян Төмөр Зам компани 5.9 саяар яг адилхан систем худалдаж авч идэг. Дижитал хар зах гэдэг шиг дижитал маркет дээр байршуулад үүнийг худалдаа авах ажлын газартай хамтраад давхурцсан хөрөнгө оруулалт, давхурцсан худалдаа авалт хийхгүй хамгийн сайн байсан туршлагатсан тэр софтверуудыг шууд ерөнхий гэрээгээр худалдаж авах. Ер нь програм хангамж нэвтрүүлж байгаа софтвер хөгжүүлж байгаа компаниуд бүтээгдэхүүний түнд тавих энэ болцоог нь одоо ингэ бүрдүүлж байгаа. Цахим хөгжил харилцаа холбооны яам, барилга тавалт яамтай хамтран хаягчлалтын асуудлыг цэгцэлж, мэдээллийн технологийн тусгай бүс байгуулна. Мөн хууль зүйн дотоод хэргийн яамтай хамтран 169 хуулийн давхурлыг арилгах багц хуулийг өргөн барьхаар болсон байна. Харин эрүүл мэндийн яамтай хамтран эмийн цахим бүртгэлийн систем нэвтрүүлж, эдийн засгийн хөгжлийн яамтай хамтран e-бизнес системийг нэвтрүүлнэ. Эрүүл мэнд, боловсрол, уулуурхай, хөдөө аж ахуй тэргүүтэй нийгмийн бүхэл салбарт технологийн дэвшлийг нэвтрүүлэхэд дэмжлэг үзүүлэхээр ажиллаж байгааг төлөөллөд онцолж байна. Төрөөс үзүүлж байгаа, иргэдэд үзүүлж байгаа үйлчлэгнүүдтэй бол бүгдээрээ төр гэсэн нэгдсэн цонхоор үзүүлэх. Тэгээд энэ нь буцаагаад иргэдэд ойлгомжтой, нээлттэй байх, хялбар байх. Энэ бүх шаардлагыг тавьж бид нэр хогцогтой хамтарч ажиллах. Бие биедээ байгаа мэдээллүүдээ хоорондоо дамжуулж төр илүү бүтээмжтэйгээр, илүү үр дүнтэйгээр үйлчлэгийг хүргэхтэр бол хамтарч ажиллах шаардлагатай байна. MindGoal яцгийн юм бол маш хэрэгтэй систем. За жишээ нь бид нэр тусгай зөвшөөрлийн системийг бол зам тээврийн яам дээр дээрэс нь геодис дээр хийсэн компанитай хамтраад маш бага үнээр нэгсэнтэй тухайн системийг нэвтрүүлсэн байгаа. Яг энэ жишээг олоод нэгсэнтэй л яг бий болно гэсэн үг. Цахим шилжилтийг амжилттай хэрэгжүүлэхийн тулд төрийн байгууллагуудын хамтын ажиллагаа, үйл ажиллагааны уялдаа холбоо хамгийн чухал гэж технологийн салбарынхан үзэж байна. Төрийн байгууллагууд маш их мэдээлэлтэй, өөр өөрсдийн олон жилийн. Тэгээ энийг бусдаа хуваалцах маш дургуй. Өчнөө хүний хүч хөдөлмөрөөр цуглуулсан өгөхгүй гэдэг юм байдаг. Тэгэхээр ямар мэдээллийг шууд хүссэн тохиолдолд өгөх вэ, холбогдох вэ гэдгийг бид нар маань сайн шийдмээр юм байна. Төрийн албанд мэдээллийн технологийн чиглэлийн чадварлаг хүний нөөц, доктортой ажиллах боломжийг бүрдүүлж, цалингийн тусгай шатлал бий болгожээ. Ингэсээр салбарын хэмжээнд тулгамдсан хүний нөөцийн асуудал шийдэгдэнэ гэж салбарын яамнаас танилцууллаа.